Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч үндэсний үйлдвэрлэгч Өөж гурил. Энэ өдрийн мэндийг хүргэе үзэгчдээ, Мөрөөдөл билэг нэвтрүүлгийн шинэ дугаар үзэгч та бүхэнд хүрч байна. За, нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгчээр 20 жилийн туршлагатай Өгөөж гурил компани хамтран ажиллаж байна. Мөн Монгол хүний төлөө Монгол Мед нэгдсэн эмнэлэг ажиллаж байгааг дуулгахад таатай байна. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч таны эрүүл мэндийн төлөө Монгол Мед нэгдсэн эмнэлэг. Хангаа дээд сургуулийн гадаа ирсэн байна. За, учир юу гэхлээр бид нар Хангаа дээд сургуультай хамтраад мөрөөдлөө биелүүлээд тэтгэлэг хөтөлбөрийг дөрвөн оюутанд, дөрвөн сурагчид олгохоор болсон байгаа. За, бид мөрөөдлийн нэвтрүүлэг өнгөрсөн хугацаанд 80-аад хүүхдүүдийг дуртай мэргэжлээр нь 4 жилийн хугацаанд үнэ төлбөргүй сургасан байгаа. За, эндээс дурдвал их засаг их сургууль, за Идэр дээд сургууль, Сэрүүлэг дээд сургууль, Хүрээ дээд сургууль гээд ингээд 7 8 сургууль бид 80-аад хүүхдийг дуртай мэргэжлээр нь 4 жил үнэгүй сурах тийм хөтөлбөрийг хэрэгжүүлж ирсэн байгаа. Сэрүүлэг дээд сургууль 4 жил үнэгүй суралцах эрхийн бичгээр шагнах. За, энэ 2017 онд бид Хангаа дээд сургуультайгаа хамтарч ажиллахаар болсон байгаа. За, сурагчид та бүхнийг 12 дугаар ангиа төгсөж байгаа хүүхдүүдийг энэ мөрөөдөл биелэг нэвтрүүлгээс зарлаж байгаа, орон даяар зарлаж байгаа тэтгэлэг хөтөлбөрт идэвхтэй оролцохыг уриалж байна. За, ингээд бүгдээрээ Хангаа дээд сургуультайгаа орж танилцъя. Мөрөөдөл биелэг нэвтрүүлэг Хангай дээд сургуультай хамтран Мөрөөдлөө биелүүлээ 2017 тэтгэлэг хөтөлбөрийг орон даяар эхлүүллээ. Ерөнхий боловсролын сургуулийн 12 дугаар ангиа төгсөгч хүүхдүүдээс дөрвөн хүүхэд 4 жил хүссэн мэргэжлээрээ үнэ төлбөргүй суралцах алтан боломж хүлээж байна. Мөн их дээд сургуульд орж амжаагүй хүүхэд залуус хамрагдах боломжтой. Дэлгэрэнгүй мэдээллийг мөрөөдөл биелэг пэйж хуудас 91 91 58 40 дугаараас аваарай. Хүсэл мөрөөдлийнхөө төлөө нэг ч гэсэн алхам хийж хүссэн мэргэжлээрээ суралцах алтан боломж. За, таны ажил сайн уу? Сайн байна. Таны ажил сайн уу? Сайн сайн. За, ажил ихтэй л байна уу? Тийм байна. Өнөөдөр ер нь олимпиад болно гэж Аа, за. За, юуны түрүүнд мөрөөдлийн биелэг нэвтрүүлэгтэй хамтраад мөрөөдлөө биелүүлээ тэтгэлэг хөтөлбөрт бас оролцож байгаад бол баяртай байна. Дөрвөн хүүхдийн хүсэл мөрөөдлийг биелүүлж амьдралд нь одоо хөл тавих энэ мэргэжлийг бид нар олгох гэж байгаадаа бас их баяртай байна. Тэ. Энэ хөтөлбөрийн хүрээндээ бас та дэлгэрүүлж ярих уу? За, юуны өмнө та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Хангаа дээд сургууль маань энэ жил мөрөөдөл биелдэг нэвтрүүлгийн баг хамт олонтой хамтран мөрөөдлөө биелүүлье гэдэг ийм ерөнхий боловсролын сургуулийн 12 дугаар анги төгсөгчдийн дунд ийм хөтөлбөр зарлаж байгаа орон даяар. За, энэ хөтөлбөр маань бол энэ жил 12 дугаар ангиа төгсөж байгаа. За, мөн өмнө нь 12 дугаар ангиа төгсөөд ерөнхий эрдмийн шалгалт өгсөн хэн ч одоо оролцох боломжтой ийм хөтөлбөр зарлагдаж байгаа. За, энэ хөтөлбөрийн хүрээнд бол бид нар Хангаа дээд сургуульд хүссэн мэргэжлээрээ дөрвөн оюутныг, одоо дөрвөн сурагчийг 4 жилийн 100% тэтгэлэгтэйгээр сургах гэж байгаараа онцлогтой ийм хөтөлбөр болж байгаа юм аа. Гол нь хүүхдүүд за энэ Хангаа дээд сургуулиас бэлтгэдэг бакалаврын зэргийн мэргэжлээс бол сонирхож байж өөрсдөө эзэн байж байж энд одоо хамрагдах бүрэн боломжтой шүү дээ, тий. Тэгэхээр ангилны багш, мэдээлэл зүйн багш, за нягтлан гээл ингээл төрөл бүрийн мэргэжлүүд байна шүү дээ, тий. Тийм, бид нар яг энэ хөтөлбөрөө бол танай баг хамт олонтой хамтраад хоёр үе шаттай явуулъя гэж ингэж бодож байгаа. Эхний ээлжинд бол мэдээд хүүхэд маань сургуулийнхаа тодорхойлолтоор онц сурдаг байх ёстой. За, урлаг спортын одоо авьяастай, авьяаслаг байх ёстой гэсэн ийм шалгууруудыг тавьж байгаа. За, энэ хүрээндээ мөрөөдөл биелдэг нэвтрүүлгийн маань хамт олон хүмүүнлэгийн үйл ажиллагаа маш их явуулдаг. Тэгэхээр энэ дээр нь бид нар хамтарч ажиллаж байгаа байгууллагынхаа хувьд бол нэг шалгуур нэмсэн нь бол оюутнууд маань, сурагчид маань одоо энэ хөтөлбөрт хамрагдахыг хүсэх юм бол өөрсдөө ямар нэгэн бие дааж хүмүүнлэгийн багахан ч гэсэн үйл ажиллагаа явуулж исэн бичлэг зургаараа одоо бас энэ үйл ажиллагаагаа баримтжуулж оролцох ийм шалгуур бид нар оруулсан байгаа. За, тэгээ хоёрдугаар шатандаа бол 8 хүүхдийг шалгаруулж үлдээгээд энэ 8 хүүхдээсээ манай шалгаруулалтын баг маань ярилцлага аваад ингээд дөрвөн хүүхдийг бид нар 100% 4 жилийн турш 100% үнэ төлбөргүй суралцах ийм боломжийг олгож байгаа юм аа. Хүүхдүүд хүндрүүлж ойлгоод иж магадгүй л те. Тийм, мэдээж бид нар гол шалгуур болох онц сайн сурдаг байх хэвээр авьяастай гэдгээс гадна ерөөсөө л гар утсаараа мэдээж нэг эмээ туслаад хөнхөө нэг хүмүүнлэгийн ажил өөрсдийнхөө хэмжээнд хүрээндээ хийчихэд тэр бичлэгээ бид нарт илгээгээл 4 жил дуртай мэргэжлээрээ 4 жил үнэгүй сурна шүү дээ. Тийм, тэгэлгүй яах вэ? 4 жилийн 100% тэтгэлэг гэдэг бол бас хүн болгонд олдоод байдаг. Тэгээ боломж бол биш. Тэгэхээр манай оюутан сурагчид залуучууд маань энэ дээр идэвхтэй оролцоорой. Та бүхний өмнө Хангай дээд сургуулийн үүд хаалга үргэлж нээлттэй шүү гэж хэлмээр байна. Мөрөөдөл биелэг нэвтрүүлэг Хангай дээд сургуультай хамтран Мөрөөдлөө биелүүлэх 2017 тэтгэлэгт хөтөлбөрийг орон даяар эхлүүллээ. Ерөнхий боловсролын сургуулийн 12 дугаар анги төгсөгч хүүхдүүдээс дөрвөн хүүхэд 4 жил хүссэн мэргэжлээрээ үнэ төлбөргүй суралцах алтан боломж хүлээж байна. Мөн их дээд сургуульд орж амжаагүй хүүхэд залуус хамрагдах боломжтой. Дэлгэрэнгүй мэдээллийг Мөрөөдөл биелэг пэйж хуудас 91 91 58 40 дугаараас аваарай. Хүсэл мөрөөдлийнхөө төлөө нэг ч гэсэн алхам хийж хүссэн мэргэжлээрээ суралцах алтан боломж. Ер нь энэ Хангай дээд сургуулийн үүслийн талаар нэг товчхон ярихгүй. Тэгэхээр Хангай дээд сургууль маань 2001 онд хувийн хэвшлийн чиглэлээр одоо Хангай дээд сургууль байгуулагдсан. За бид нар өнөөдөр бакалаврын чиглэлийн 11 мэргэжил, мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвийн 10 мэргэжлээр сургалтын үйл ажиллагаагаа явуулж байгаа ийм байгууллага. Манжийн захиргаанд байсан 220 жилийн тэр дарангуйлал үгүй болж монголчуудыг хятадчилан уулгах гэсэн тэр бодлогыг татан зогсоосноор өнц сугалаагаа аварч хамгаалж чадсан. Манай байгууллага үүсгэн байгуулагдсан цагаас энэ мэргэжлийн боловсролын салбар болон бакалаврынхаа салбарын оюутнуудын дунд бол байнгын одоо энэ хүмүүнлэгийн үйл ажиллагааг явуулж, за одоогийн байдлаар бол бид нэг 200 сая гаруй төгрөгийн тэтгэлгийг бол одоо 200-аад оюутан сурагчдад энэ үйл ажиллагаа явуулж явах хугацаанд бол оруулсан байдгийн. Ороод ирэхэд харагдаж байна л да. Одоо цэцэрлэгтэй, за сургуультай, за мэргэжил сургалтын төвтэй, тэгээд дээд сургуультай гэхлээр нөгөө цогцоор нь хийгээд байгаа нь их таалагдлаа л да. Аа тэгээд дээр нь бас оюутны дотуур байр байх шиг. Тийм, дотуур байртай. Манайх хоёр кампус дотроо ер нь хоёр барилгатай. Тэгээд одоо хоёулаа дотуур байрны 100 хүүхдийн хүчин чадалтай ийм дотуур байртай. За дээрээс нь сургалтын өөр юм байртай. За мөн бид нар 2015-аас 16 оны хичээлийн жилээс цэцэрлэг, ерөнхий боловсролын бага дунд ахлах сургуулийн зөвшөөрөлтэй. За мөн магистр ийм зөвшөөрөл авч одоо ингээ үйл ажиллагаагаа явуулж байгаа. Хангай дээд сургуулийн хэтийн зорилго. За хэтийн зорилгын хувьд гэвэл бид нар Монголдоо төдийгүй олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн, мөн зөвхөн онолын мэдлэгээр төдийгүй бас одоо яг ажлын байранд бэлтгэгдсэн ийм чадварлаг чадамжтай. За энэ дээрээс одоо сүүлийн үед хүн болгоны ярих дуртай болоод байгаа хүн чанартай, тийм ээ, өөрийн гэсэн ийм хүн болж төлөвшсөн энэ хүнийг л бэлтгэмсэн гэж. Бид нар бас яг давуу тал юу гэхээр бид нар бас тийм их олон оюутантай сургууль бол манайх биш. Гэхдээ боломжийн хэмжээгээр одоо бизнес хөхгүйгээр энэ орж ирсэн цөөхөн ч гэсэн хүүхдүүдээ чанартай сургаад эргүүлээд одоо тэр хүүхдүүдээ ажлын байртай амьдралд нь хүргэх л одоо бидний хамгийн гол зорилго. Тийм учраас бол ажлын байрны хувьд бол бид нар санаа зовохгүй бүх хүүхдүүд маань гол нь мэргэжлийнхаа чиглэлээр бас ажиллаж байх нь одоо бас зөв юм аа гэж иймэрхүү л ажиллаж байгаа даа. Мөрөөдөл биелэг нэвтрүүлэг Хангай дээд сургуультай хамтран Мөрөөдлөө биелүүлэх 2017 тэтгэлэгт хөтөлбөрийг орон даяар эхлүүллээ. Ерөнхий боловсролын сургуулийн 12 дугаар анги төгсөгч хүүхдүүдээс дөрвөн хүүхэд 4 жил хүссэн мэргэжлээрээ үнэ төлбөргүй суралцах алтан боломж хүлээж байна. Мөн их дээд сургуульд орж амжаагүй хүүхэд залуус хамрагдах боломжтой. Дэлгэрэнгүй мэдээллийг Мөрөөдөл биелэг пэйж хуудас 91 91 58 40 дугаараас аваарай. Хүсэл мөрөөдлийнхөө төлөө нэг ч гэсэн алхам хийж хүссэн мэргэжлээрээ суралцах алтан боломж. За, мөрөөдлийн нэвтрүүлэг Хангай дээд сургуультай хамтран мөрөөдлөө биелүүлье тэтгэлэг хөтөлбөрийг орон даяар зарласан байгаа. За, энэ хөтөлбөрийн хүрээнд бид нар 12 дугаар ангиа төгсөгч хүүхдүүд мөн 12 дугаар ангиа төгссөн хэрнээ элсэлтийн ерөнхий шалгалтаа өгөөд, за их сургуульд орж амжаагүй байгаа хүүхдүүдийнхаа хүрээнд мөрөөдлөө биелүүлье тэтгэлэг хөтөлбөрийг бол зарласан байгаа. За, бид одоо Хангай дээд сургуулийн сургалтын албаны дарга Энхжаргал багштайгаа уулзаад байна. Энэ өдрийн мэндийг хүргэе танд. За, энэ өдрийн мэндийг хүргэе. Ингээд нийт телевиз үзэж суугаа оюутан залуучууд, сурагчид та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэж, одоо шалгалтаа амжилттай өгч ирээдүйгээ зорилготой биелүүлээрэ гэж хүсье дээ. Тэгэхээр тэтгэлэг хөтөлбөрийн хүрээнд Хангай дээд сургуульд хүүхдүүд ямар ямар мэргэжлээр суралцах боломжтой вэ? 4 жил үнэгүй сурах гэж байгаа шүү дээ бид нар чинь. За тий. Манай бакалаврын түвшний сургалт бол угаасаа улсаас тогтоосон сайдын зөвшөөрөлтэй 4 жилийн сургалт байгаа. За, энэ сургуульд болохоор компьютер програм хангамжийн инженер, хэвлэлийн график дизайнер, нягтлан бодогч, мэдээлэл зүйн багш, албан хэргийн менежер, гадаад хэлний багш, сургуулийн өмнөх боловсролын багш, бага боловсролын багш, хэвлэлийн технологич, аялал жуулчлалын менежер гэсэн чиглэлүүдээр одоо сургалтын үйл ажиллагаа эхэлдэг байгаа. Тий. Мөрөөдлөө биелүүлдэг энэ аянд, энэ нэвтрүүлэгт бас сайн үйлсэд манай байгууллага хамт олон нэгдэж байгаад их туйлын талархалтай хүлээж авч байгаа. Тий, одоо хичнээн сурах сонирхолтой ч гэсэн одоо эдийн засгийн асуудал бол юм уу, арга хэргийн <coughs> асуудлаас болоод суралцах боломжгүй хүүхдүүдийг дэмжинэ гэдэг бол маш том буянлаг үйл. Тий, тэгэхээр бид нар одоо хамт олноороо шийдээд одоо энэ дөрвөн хүүхдийг бид нар үнэ төлбөргүй одоо сургалтандаа хамруулж бакалаврын түвшний сургалт эзэмшүүлээ мэргэжил боловсролтой болгоё гэж шийдвэрлэсэн байгаа. 12 дугаар ангиа төгсөж байгаа хүүхдүүд бол одоо хавар мэргэжлээ хүүхдүүд сонгож байгаа шүү дээ. Аль сургуульд орох уу, яах вэ, элсэлтийн ерөнхий шалгалтаа өгнө. Ямар мэргэжлээр суралцах уу, ямар мэргэжилтэй болох уу гээд одоо сонгож байгаа. Тэгэхээр яг энэ үед бол цагаа олсон одоо бид нар хөтөлбөр хэрэгжүүлж байна л да, тий. Тэгээ бид бүгдийн энэ хийж байгаа аян энэ үйл бол их буянлаг. Тэгээ нэгт хоёрт гэвэл одоо бидний залгамж холбоо болсон одоо хүүхдүүд хүүхэд залуучууд маань дээд боловсролтой мэргэжилтэн гарна гэдэг бол одоо улс эх оронд нэгдүгээрт хэрэгтэй, хоёрдугаарт эцэг эхийнхээ ачид улсад хэрэгтэй, амьдралдаа хэрэгтэй ийм үйл ажиллагаа юм аа. Одоо эндээс харахад бол сургууль маань өөрөө олон төрлийн мэргэжил олгох одоо сонголт их арвин юм аа мэргэжлийн тий. Зөвхөн нэг хоёрхон мэргэжлээр бид нар тэтгэлэг зарлаж байгаа биш. 10 гаруй мэргэжлээр тэтгэлэг зарлаж байгаа учраас бол хүүхдүүд дуртай мэргэжлээрээ үнэ төлбөргүй тий сонгон суралцах боломжтой. Бүрэн боломжтой. Тий. Одоо жишээл манайх бол аялал жуулчлал гадаад хэлний гэсэн энэ анги байгаа. Энэ анги болохоор хэлээ өөрөө сонгон суралцах боломжтой. Гадаад аялал жуулчлалын менежер мэргэжлээр төгссөн. Гэхдээ хэлээ өөрөө сонгон судлах боломжтой. Одоо манайд бол дөрвөн төрлийн хэл байна. Англи хэл, хятад хэл, солонгос хэл, япон хэлний ингээд дөрвөн чиглэлээр хэлээ сонгон суралцаж гүнзгийрч байгаа, давхар хэлний бэлтгэлтэй явж байгаа гэсэн үг. Тэгэхээр бусад одоо өөр мэргэжлээс арай давуу талтай ч юм уу тийм ээ. Ингэж одоо хүүхдүүдэд бол хэл сурах давхар мэргэжил эзэмших боломжийг бол олгож байгаа одоо давуу талтай. Энд нэг юм анхаарал татж байна л да. Одоо Япон улсын 50 100% хөнгөлөлттэй тэтгэлэгтэй гэж хэлж штэ 5 жил суралцаад гээд энэний талаар та жаахан дэлгэрүүлээч. За манайх төмөр очир сангийн нэрэмжит одоо хувийн их дээд сургуулиудын холбоо гэж байдаг. За тэр холбоогоороо дамжуулж одоо төсөл боловсруулаад тэр төслөөрөө олон улсын сургуулиудад одоо тэтгэлэгт хөтөлбөр авдаг байгаа. Энэ бол маш бас одоо суралцагчдад бол илүү давамгайлсан бас тэднийх дэмжих зорилготой хөтөлбөр байгаа. За энэ Япон улсад 50-аас 100% хөнгөлөлттэй гэдэг нь Япон улсад бол үнэ төлбөргүй суралцаж тэгэнгүүтээ одоо цаашаад одоо хүүхэд өөрөө хүсэх юм бол 3-аас 5 жил бас дахиад тэр мэргэжлээрээ суралцсангаа ажиллах боломж бид нар олгож байгаа. Ажиллах боломж гэдэг нь бол одоо хүүхдүүдэд маш давуу талтай. Тэгсэн мөртлөө 100% бас үнэ төлбөргүй сургаж байна гэдэг бол хүүхдүүдийг бол ер нь бол дэмжсэн, ерөөсөө яг хүүхдүүд рүү чиглэсэн, суралцагч руу чиглэсэн. Магадгүй манай оруулах гэж байгаа дөрвөн хүүхэд ч гэсэн энэ хөтөлбөрт хамрагдаж болно. Болно. Хүүхдээ өөрөөс нь бас нэг эзэн хичээл заяа хичээнэ гэдэг шиг хүүхдээ өөрийн сурах эрмэлзэл, сонирхол, чадамжаас шалтгаалж байгаа. Хангай дээд сургуулийн гадаад харилцаа хариуцсан мэргэжилтэн Кобаяшитай гуайтай уулзж байна. За танд энэ өдрийн мэндийг хүргэе. Сайн байна уу? Гадаад харилцааг хариуцсан мэргэжилтний хувьд танаас асуух зүйл байна. Энэ хүүхдүүдэд. Сургуульд ороод суралцлаа гэхэд одоо гадагшаа суралцах ямар боломж байна? Гадаад харилцааны мэргэжилтний үүднээс та бас тайлбар хийхгүй. Хангай дээд сургуулийн нэг давуу тал нь нэг гадны дээд сургуультай хамтран ажилладаг. Өнөөх дээр Энэтхэг, Хятад, Тайван, Солонгос, Япон гуравс, Индонез, Малайз гэх мэт 8 улсын 12 их сургуультай хамтран ажиллах гэрээнд гар зураангаад ажиллаж байгаа. Тэгээд оюутны суралцаа, багш нарын суралцаа, тэгээд дадлагжуулах бас 2+2 гэж хөтөлбөрөөр Монголд сураад бас гадаад сураад тэгээ хоёр диплом авна гэдэг тийм боломж байгаа. Хамгийн гол нь гадаад хэлний шалгуур чухал байгаа учраас сайн бэлдээд тэрний шалгуур хамарч чадвал гадагшаа явах боломжтой байгаа. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч үндэсний үйлдвэрлэгч Өөж гурил. Татар талын амуу буу дайн өгөөж гурил, ариун газар шорооны минь өгөөж гурил, ард олны итгэлийн өгөөж гурил, амтат идэ будааны өнгө болсон өгөөж гурил. 20 жилийн баялаг туршлагатай үндэсний үйлдвэрлэгч өгөөж гурил компани. Эрүүл Монгол хүний төлөө. Монгол мед нэгдсэн эмнэлэг. 2021 он хүртэл магадлан итгэмжлэгдсэн Хангай дээд сургууль өдөр оройн ангиуддаа элсэлт авч эхэллээ. Манай сургуулийг зорьсноор та мэдээллийн технологи, компьютерийн график дизайн, албан хэргийн менежер, нягтлан бодох бүртгэл, гадаад хэл, аялал жуулчлал, мэдээлэл зүйн багш, англи хэлний багш, сургуулийн өмнөх боловсролын багш, бага ангийн багш мэргэжлээр өдрийн ангид элсэн суралцах боломжтой. Мөн та хятад хэлний орчуулагч, нягтлан бодох бүртгэл мэргэжлээр оройн ангид бүртгүүлж болно. Мэргэжлийн өндөр түвшинд сургалтын үйл ажиллагаа явуулдаг чадварлаг, найрсаг баг хамт олон таныг хүлээж байна. Та бидний хэзээний танил Аз Молл дэлгүүр нь эрхэм үйлчлүүлэгч та бүхэндээ илүү ойртож Шангрила Моллын 2 дугаар давхарт Аз үндэс салбарыг шинээр нээлээ. Шинэ брэндүүд шинэ өнгө төрхтэйгээр үйлчлүүлэгчдэд хүрч чадсандаа бид бүхэн баяртай байна. Манай дэлгүүрийн Шангрила Молл дахь салбарт 2017 оны улирал болгоны тренд болж буй I'm Kids, I'm Baby, Menotti, Baby Product, Baba Luna брендийн хөнгөн дэгжин хүүхдийн хувцаснууд ирснээс гадна Hoppa Petretti, Combi, Kiko, C Baby, Fisher Price брэндүүдийн хүүхдийн орд тэрэг, хүүхдийн бүү байлгч ширээ сандал, машины суудал гэх мэт бяцхан үрсэд хэрэгтэй бүхэн манай Аз үндэс салбар дээр ирсэн байгааг дуулгахад таатай байна. Танд аз амжилтыг хүсье. Татар талын амуу буу дайн өгөөж гурил, ариун газар шорооны минь өгөөж гурил, ард олны итгэлийн өгөөж гурил, амтат идэ будааны өнгө болсон өгөөж гурил. 20 жилийн баялаг туршлагатай үндэсний үйлдвэрлэгч өгөөж гурил компани. Эрүүл Монгол хүний төлөө. Монгол мед нэгдсэн эмнэлэг. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч таны эрүүл энхийн төлөө Монгол мед нэгдсэн эмнэлэг. Мөрөөдлийн нэвтрүүлэг Хангай дээд сургуультай хамтраад мөрөөдлөө биелүүлье тэтгэлэг хөтөлбөрийг зарласан байгаа орон даяар. За, тэгэхээр 12 дугаар ангиа төгсөж байгаа бүх оюутнууд дээр нь элсэлтийн ерөнхий шалгалтаа өгсөн хэрнээ энэ жил сургуульд орж амжаагүй байгаа бүх хүүхдүүд хамрагдах бүрэн боломжтой юм аа. За, энэ сайхан мэдээг дуулгаж байгаадаа баяртай байна. За, Хангай дээд сургууль дээр 12 төрлийн мэргэжлээс за дуртай мэргэжлээрээ дөрвөн хүүхдийг 4 жилийн хугацаанд. Үнэ төлбөргүй сургах энэ сайхан боломжийг хүүхдүүддээ олгож байгаа. За, тэтгэлэг хөтөлбөрийн хүрээнд мэдээж хүүхдүүд онц сайн сурдаг байх хэрэгтэй, авьяастай байх хэрэгтэй гэдэг бяцхан шалгуур байгаа. За, энэ шалгуур дээр нэмээд мөрөөдлийн эелдийн нэвтрүүлэг өөрөө хүмүүнлэгийн нэвтрүүлэг учраас өөрсдийнхөө хэмжээнд багахан ч гэсэн хүмүүнлэгийн ажил хийгээд гар утсаараа бичээд бид нарт илгээх ёстой байгаа. За, мэдээж пэйж дээр байрлаад хамгийн олон лайк авах, за шеэр хийгдэх гэсэн шалгуур байгаа. Тэгэхээр 12 дугаар ангиа төгсөж байгаа бүх сурагчид дээр нь элсэлтийн ерөнхий шалгалтаа өгсөн байгаа, суралцах чин хүсэлтэй, хүсэл мөрөөдлөө биелүүлэх зорилготой яваа бүх хүүхдүүд манай энэ хөтөлбөрт хамрагдах боломжтой юм аа. Мэдээж дахин хэлэхэд 4 жил үнэгүй суралцах эрх гэдэг бол том боломж. 4 жил үнэгүй суралцах эрхийн бичгийг авахын төлөө бас та бүхэн хичээгээрэй гэж хэлмээр байна. Мөрөөдөл биелэг нэвтрүүлэг Хангай дээд сургуультай хамтран Мөрөөдлөө биелүүлэх 2017 тэтгэлэгт хөтөлбөрийг орон даяар эхлүүллээ. Ерөнхий боловсролын сургуулийн 12 дугаар ангиа төгсөгч хүүхдүүдээс дөрвөн хүүхэд 4 жил хүссэн мэргэжлээрээ үнэ төлбөргүй суралцах алтан боломж хүлээж байна. Мөн их дээд сургуульд орж амжаагүй хүүхэд залуус хамрагдах боломжтой. Дэлгэрэнгүй мэдээллийг мөрөөдөл биелэг пэйж хуудас 91 91 58 40 дугаараас аваарай. Хүсэл мөрөөдлийнхөө төлөө нэг ч гэсэн алхам хийж хүссэн мэргэжлээрээ суралцах алтан боломж. Хангай дээд сургууль дөрвөн хүүхдийг үнэ төлбөргүй мөрөөдлөө биелүүлэх тэтгэлэгт хөтөлбөрт хамруулахаар болсон байгаа шүү дээ, тий. Тэгэхээр энэ хүүхдүүдэд бас илүү үнэхээр энд суралцъя гээд ороод ирсэн, энэ бидний тавьж байгаа шаардлагыг хангаад ороод ирсэн хүүхдүүдэд өөр цаашаа ямар боломж байгаа вэ? Боломж байгаа. Тийм. 4 жил бол нэгдүгээр энэ чинь үнэ төлбөргүй суралцна гэдэг бол одоо тийм дуртай мэргэжлээрээ сонгоно гэдэг бол хүнд маш том олдож байгаа боломж. А нөгөө талд нь бол манайх сургууль бол гадаад хамтын ажиллагаа бол өндөр түвшинд хүрсэн байна. За үүний үр дүнд бол манайх хас одоо Бүгд Найрамдах Солонгос улс, Бүгд Найрамдах Энэтхэг, Тайвань, за Япон тийм ээ. За Хятад улсад бол яг хамтын ажиллагааны сургуулиудад бол богино хугацаагаар тэр нь бол 3 сар, 6 сар, за жилдээ бүр 3 жилийн хугацаатай ингээд тэндээ давхар сураад эсвэл богино хугацаагаар ингээд одоо дадлага хийх, суралцах юм боломжуудыг манай сургуулийн зүгээс бол олгож байгаа. Тэгэхээр тэр хүүхдүүд маань зөвхөн энэ сургуульд суралцахаас гадна гадаадын сургуулиудад давхар суралцах тийм боломжийг бол энэ одоо олгож байгаа. Хангай дээд сургууль энэ олон оюутнуудад тэтгэлэг өгч байна. За тэгээд нийгмийн хариуцлагын хүрээнд нэлээдгүй олон ажлыг хийцэн байна. Одоо бас энэ тэтгэлэг хөтөлбөрийг бас хамтарч хэрэгжүүлэх гэж байна, тий. Тэгэхээр та одоо Хангай дээд сургуулийг бусад сургуулиас ялгарх онцлог давуу талыг юу гэж харж байгаа вэ? Энийг бас нэг. За би түрүүн нэг хэлсэн тий цогц салбар болоод ингээ хөгжиж байна гэж тий. За тэгээ мэдээж бол одоо бусад сургуулиудтай өрсөлдөх хэмжээнд бол одоо багшлах боловсон хүчин. За тэгээ одоо хамгийн гол нь бол одоо манайхны барьдаг нэг зүйл бол ийм онцлог гэвэл хүнээр хүн хийх гэж тий. Одоо бол орчин үеийн нөгөө хандлага бол юм биш үү? Илүү их мэдлэгтэй, чадвартай юм мэддэг гэдгээс илүүтэй зөв хандлагатай хүүхдүүд, зөв төлөвшөлттэй хүүхдүүдийг тийм ээ. Тэгэхээр манай одоо орж иж байгаа хүүхдүүд бас зарим нь бол үндсэндээ бас хэцүү тийм асуудлуудтай хүүхдүүд бас их орж иж байсан үнэндээ. Бүр нэрээ одоо тэдний ардаас хөөцөлдөөд гүйхэд засраад гэдэг юм уу тийм ээ зөв голдор руу ороод хүн болоо тийм эргээд нэг сургуульдаа бахархдаг. Тэгэхээр би бол зүгээр юм заасан гэдгээсээ илүүтэйгээр энэ сургууль бол нэг хүнээр хүн хийгээд гаргадаг гэдэг дээр одоо бол ёстой бахархдаг. Яг тэгэхээр би энэ одоо сургуульд бол 2005 онд үүсгэн байгуулагдаад яг 4 жилийн дараа би орж ирж байна. Одоо энэ би чинь сургуульд одоо 12 дахь жилдээ ажиллаж байна. Энэ хооронд бол ёстой нэг хүнээр хүн хийхийн төлөө бол үнэндээ багш ажиллаж чаддаггүй тийм ээ. Бүгдээрээ эрвэх тэрвэхээрээ зүтгэсэн. Янз бүрийн асуудалтай хүмүүстэй учирч байсан, хүүхдүүдтэй учирч байсан. Тэгээд тэд нар маань одоо эргээд ажил амьдрал дээр сайн сайхан яваад бол бахархдаг. Энэ үгээ бол би ёстой бусад юунаас ч илүүгүй одоо хамгийн сайн зүйл гэж ам бадам хэлнэ. А энэ бол бидний одоо хийсэн бусдаас ялгардаг, бусдаас онцгой зүйл гэж бол би энэнгээр л одоо хэлнэ. Түүнээс бүх л одоо сургууль дээр бол нөгөө сургуульд үйлчилгээ тийм ээ. Тэгээд нөгөө судалгаа шинжилгээ бол байдаг зүйл. А энээс илүү хүн болгоно гэдэг бол хэцүү. За ямар ч байсан бид мөрөөдлөө биелүүлье 2017 тэтгэлэг хөтөлбөрийг бол зарлаад дөрвөн хүүхдийг бол сонгон шалгаруулах ёстой байгаа. Гэхдээ за тэр хүүхдүүд онц сурдаг байх хэрэгтэй, авьяастай байх хэрэгтэй, бас нийгэмд тодорхой нэг ажил хийсэн, хүмүүнлэгийн ажил хийсэн байх ёстой гэдэг шаардлагыг бид нар бас тавьж байгаа шүү дээ, тий. Тэр хүмүүнлэгийн ажил гэдэг дээр та бас нэг тодруулж. Ер нь бол юу яаж байгаа? Хүн чинь хөдөлмөрөөр дамжиж нэг хүмүүждэг. Хөдөлмөрөөр дамжаад ирэхээр хүн болдог. Хөдөлмөрөөр дамжаад ирэхээр тэр эрдэм мэдлэгтэй илүү их шамддаг тий. Тэгэхээр хүний төлөө байсан хүн чинь их зөв хүн болдог юм байна л даа. Тэгэхээр нөгөө нэг шалгуур бол ерөөсөө олон нийтийн ажилд тусалдаг тийм ээ. Энэ чинь нийгмээрээ сайн сайхан байхгүй бол юу гэдгийг нэг нь баян юм уу нэг нь сайхан. Байгаад болдог зүйл биш шүү дээ улс орны амьдрал. Тэгэхээр бүгдээрээ сайн байх нь. Тэгэхээр тийм зөв бодолтой, зөв эргээд очоод нөгөө төгсөөд нийгэмд сайн сайхан түгээх тийм одоо чадвартай залуучуудыг бэлтгэх зорилго тавиад байгаагийн нэг шалгуур нь бол тэр юм л да, тий. Таны түрүүн яриад байдаг нөгөө хүнээр хүн хийнэ гэдгийн бас нэг гол үзүүлэлт яг энэ манай хөтөлбөр дээр явж байгаа шүү дээ, тий. Мөрөөдөл биелэг нэвтрүүлэг Хангай дээд сургуультай хамтран Мөрөөдлөө биелүүлэх 2017 тэтгэлэгт хөтөлбөрийг орон даяар эхлүүллээ. Ерөнхий боловсролын сургуулийн 12 дугаар анги төгсөгч хүүхдүүдээс дөрвөн хүүхэд 4 жил хүссэн мэргэжлээрээ үнэ төлбөргүй суралцах алтан боломж хүлээж байна. Номмон их дээд сургуульд орж амжаагүй хүүхэд залуус хамрагдах боломжтой. Дэлгэрэнгүй мэдээллийг мөрөөдөл биелэг хийж хуудас 91 91 58 40 дугаараас аваарай. Хүсэл мөрөөдлийнхөө төлөө нэг ч гэсэн алхам хийж хүссэн мэргэжлээрээ суралцах алтан боломж. Нийгмийн хариуцлагынхаа хүрээнд Хангай дээд сургууль дөрвөн хүүхдийг үнэ төлбөргүй сурганаа. Тэгэхдээ дөрвөн хүүхэд дөрвүүлээ 100% тэтгэлгээр суралцнаа гэдэг бол мэдээж ховорхон боломж, сайхан боломж. Тэр хүний одоо ирээдүйн бас ажил мэргэжил амьдралынх нь гол чиглэл болж гин гэсэн үг шүү дээ, тий. Тийм, тэгэлгүй яах вэ? Тэгээ энэ дээр бол бид нар өмнө нь нийгмийн хариуцлагынхаа хүрээнд маш олон хөтөлбөрүүдийг зохиож исэн. Аа энэ удаагийнх шиг 4 жилээр нь одоо бүтэн, тийм ээ, тэр хүүхдийн одоо орсон цагаас нь авахуулаад төгсөөд ажил дээр гарах хүртэл энэ одоо тэтгэлгийг олгож исэн удаа бол байхгүй. Тэгэхээр одоо энэ удаа бол ийм том хэмжээний тэтгэлгийг танай байгууллагатай цуг манай мөрөөдөл биелдэг нэвтрүүлгийнхаа баг хамт олонтой хамтарч хийж байгаадаа маш их баяртай байгаа. Баярлалаа. Тийм, тэгэхээр бусад сургуулиудыг ч гэсэн санаа аваасай гэж бодож байна. Нийгмийн хариуцлагын хүрээнд Хангай дээд сургууль шиг бас нийгэмд ч гэсэн нэг сайн үйлийг хийгээрэй. Нэг хоёр айлын онц сурдаг авьяастай хэрнээ бас жаахан төлбөр нь дутаад байгаа. Бас хүмүүнлэгийн ажил хийдэг энэ зөв хүүхдүүдийг бас эргээд зөв мэргэжилтэй сайн хүн болоод ажил дээр гаргах одоо энэ нийгмийн хариуцлагын хүрээнд хийх ажил дээр бас одоо челленж маягаар дахиад залгуулж аваад бас бусад сургуулиудыг санаа аваад хийгээсэй гэж бас. Тийм, тэгэлгүй яах вэ? Манай одоо нэг үеэ бодвол манай боловсролын байгууллага төдийгүй бизнесийн байгууллагууд маань хүмүүнлэгийн үйл ажиллагаанд маш их оролцдог болж байгаа. Тэгэхээр бас бусад сургуулиудаа бас уриалмаар байна, тийм ээ, ийм боломжгүй үнэхээр одоо суръя, мэдье гэсэн ийм хүсэлтэй энэ шилдэг сурагчдаа бид нар бас одоо дэмжих хэрэгтэй гэж хувьдаа бодож байгаа. Тийм. Мөрөөдөл биеллийн нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар Хангай дээд сургуулиас үзэгч та бүхэнд хүрлээ. Мөрөөдөл биеллийн нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгчээр Өгөөж гурал компани хамтран ажилладаг байгаа. За мөн нийгмийн хариуцлагыг хэрэгжүүлэгч Монгол Мед нэгдсэн эмнэлэг нэвтрүүлгийн ивээн тэтгэгчээр хамтран ажиллаж байгааг дуулгахад таатай байна. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч таны эрүүлэнхийн төлөө Монгол Мед нэгдсэн эмнэлэг. За үзэгч та бүхэнд дахиад хэлэхэд мөрөөдөл биелийн нэвтрүүлэг Хангай дээд сургуультай хамтраад мөрөөдлөө биелүүлээд тэтгэлэг хөтөлбөрийг орон даяар зарласан байгаа. Үзэгч та бүхэн за мөрөөдлөө биелүүлээд тэтгэлэг хөтөлбөрт хамрагдахыг хүсвэл за доор гарч байгаа пэйж хаягаар утсаар холбогдож бас хүсэл мөрөөдлийнхаа төлөө нэг ч гэсэн алхам хийж тэтгэлэг хөтөлбөрт хамрагдахыг хүсэж байна. Мөрөөдөл биелэг нэвтрүүлэг Хангай дээд сургуультай хамтран Мөрөөдлөө биелүүлэх 2017 тэтгэлэгт хөтөлбөрийг орон даяар эхлүүллээ. Ерөнхий боловсролын сургуулийн 12 дугаар анги төгсөгч хүүхдүүдээс дөрвөн хүүхэд 4 жил хүссэн мэргэжлээрээ үнэ төлбөргүй суралцах алтан боломж хүлээж байна. Номмон их дээд сургуульд орж амжаагүй хүүхэд залуус хамрагдах боломжтой. Дэлгэрэнгүй мэдээллийг мөрөөдөл биелэг хийж хуудас 91 91 58 40 дугаараас аваарай. Хүсэл мөрөөдлийнхөө төлөө нэг ч гэсэн алхам хийж хүссэн мэргэжлээрээ суралцах алтан боломж. Мөрөөдлийн нэвтрүүлэг энэ удаагийнхаа дугаарыг Хангай дээд сургуулиас хүргэлээ. Ирэх 7 хоногт хэн нэгний хүсэл мөрөөдөл биелэх баяр тагшинд эргээд уулзъя. Баяртай үзэгчид ээ.